Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi Brand. Нэвтрүүлгийн албан ёсны онлайн түгээгч UBS Sigma. My Voice наадамд маань спортын салбараас халтирч орж ирсэн хоёр оролцогч байдаг. Нэг нь Дагин Сэрүн, нэг нь манай Оюун Сүрэн байгаа. Гүн барилдах дээр ганцхан хүчээр биш, нөгөө мэх заль заримдаа хэрэгдэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан дээшээ явахдаа бас нэг тийм юмнуудыг сураад авбал бас туслах болох байх. Тэгээ тэнцвэрээ. За, үнэхээр үнэнч фэнүүдтэйгээ ирсэн байх шүү. Энэ одоо шавь нар чинь суугаад байна үгүй юу нараа. Чи уртын дуу дуулдаг уу? Дуулдаггүй юу? За, магадгүй дуулвал бас их гоё хоолой байна. За, амжилт. Эрч хүчтэй дайчин чанар байна л да. Сайхан харагдчихэв. Сайхан ч дууллаа. Баяр хөөрхий амжилт. За, Оюун Сүрэн маань 2011 оны насан туршидтын чөлөөт бүхийн дэлхийн аваргаас мөнгөн медальтай ийм гайхалтай спортын тамирчин хүн байгаа. Энэ удаад гэхдээ багш болсон байгаа те. Яагаад спортоо орхисон бэ гэхлээр манай Оюун Сүрэн маань бэртлийн улмаас орхисон байгаа. Гэхдээ маш гайхалтай дуулдаг. Энэ удаа тайзан дээр ямар үзүүлбэртэй, ямар дуулалтыг үзүүлэх болоо гэд тэсэн ядаа хүлээж байна. За, энэ удаагийн дууны маань сонголт Freezone хамтлагийн «Би чамайгаа хаашаа ч явуулмааргүй байна» гэдэг дуу сонгосон байгаа. Тэгээд ерөнхийдөө жоохон чөлөөт стилтэй. Тэгээд дундуур нь өөрөө бас нэг өвөглөөд, тэгээ бас бүжигчтэйгээ нэг хайлт бүжиглээд бас нэг тиймэрхүү зохиомж. Бүжигчдтэй орж ирсэн юм уу те? Дээрэс нь өвөглөнө. Хип хоп аа рэпер болсон байж тээ энэ удаад те. Онцлог зүйл нь. Аа чамайг бүжигчтэй хамт бүжиглж дуулж байхыг ерөөсөө харж байгаагүй юм байна. Харин тийм, би бас анхны удаа л тийх гэж чинь. Тэгээд бас дандаа л өмнөх шатууд дээрээ бас палаажтай зүгээр зогсож байгаа дуулаад байсан бол энэ тал дээр бас энэ шатан дээр бас нэг жоохон арай жоохон өөр талаас нь гаргахыг, өөр талаасаа бас юм үзүүлэхийг хүссэн. Тийм. Яг одоо тайзнаа тэг 34% дугаартай Банзрагчийн Оюун Сүрэн. За, Оюун Сүрэн, чөлөөтийн трико өмсөөд зогсох, одоо дэвжээн дээр гараад ингээ гараа өргө шалгуулдаг тий. Тэр нэг хэрэг. Аа яг тайзан дээр микрофон бариад ингээ зогсох хоёрын хооронд ялгаа ямар вэ? Сайн байцгаана уу? Тэгээд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Мэдээж асар их ялгаа байна. Энэ их гэрлэн дор ингээ зогсох бас их хэцүү. Тэгэхээр урлаг гэдэг гоё байгаа биз? Урлаг гэдэг гоё. Урлаг спорт хоёр ер нь адилхан юм. Салшгүй болоо. Гэхдээ чи барилдахдаа нүрээ будаад үсээ лактаад барилддаггүй шүү дээ. Энэ бол урлагийн дэвжээ чамайг хүлээж байна. За, баяр хүргэе. Баярлалаа. Боловсон хэмжээний мастер. Дэлхийн чөлөөт бөхийн мөнгөн медаль. Оюун Ваа! Баярлалаа. Баяр хүргэе. Оройхон орж ширүүхэн дайрсан шуурга шиг бүсгүй гэж одоо би чамайг хэлмээр байна. Тийм ээ, ерөнхийдөө My Voice тэмцээний туршид би бол чамаас эрч хүч, тийм дайчин одоо тэр сэтгэлийг бол чамаас авч байсан. Түүнд чинь баярлалаа. Баярлалаа. За тэгээд одоо бол бид нар ямар нэгэн тэнцсэн тэнцэхгүй гэсэн зүйлийг хэлэхгүй. Тийм болохоор чамд сайн сайхныг хүсье. Одоо үргэлжид асаж мандан бадарч яваарай. Баярлалаа. За Оюунсүрэн баяр хүргэе. Үнэхээр сайхан үзүүлбэрийг бас үзүүлж чадлаа. Тэгээд спортын хүн болоод ч тэр үү яагаад чинь чамд бол нь өөртөө итгэх итгэл маш том одоо тэмцэгч чанар их гал цог болвол нь байнга харагддаг л даа. Тэгээ баяр хүргэе. Баярлалаа. Тийм ээ, санал нэг байна. Оюунсүрэн их сайхан зоригтой тайзнаас имиж барьж одоо тэгээ бие барихгүй их сайхан ийм чөлөөтэй тайзан дээрээ өөрийгөө илэрхийлж чадж байна. Тэгээд бас дуулах урлаг дээрээ одоо өшөө өсөх тийм орон зай бол байна. Тийм учраас хичээгээрэй гэж хүсэн ерөөе. За. Маш их баярлалаа. Баярлалаа Оюунсүрэндээ. Яг тэгэл өмнө нь бас ингээл асар их бас хөдөлмөр хэрэгтэй, бас асар их бас бид эд шиг тамирчин хүмүүс шиг бас бэлтгэл маш их хэрэгтэй байдаг юм байна. Хүн яг бүжигтэй, дуутай ингээд төгс үзүүлбэр одоо үзэгчдийг өөртөө татъя гэж үнэхээр одоо манай урлагийнхан хүсэх юм бол асар их бас бэлтгэл хийдэг юм байна гэдэг нь бас мэдрэгдэж байна. Тэгээд бас л амаргүй даваа байд юм байна шүү. За ингээд удахгүй уулзъя. За баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi Brand. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi Brand. Нэвтрүүлгийн албан ёсны онлайн түгээгч UBS Sigma. My Voice наадамд маань спортын салбараас халтирч орж ирсэн хоёр оролцогч байдаг. Нэг нь Дагинсүрэн, нэг нь манай Оюунсүрэн байгаа. Гүнх барилдах дээр ганцхан хүчээр биш нөгөө мэх заль заримдаа хэрэгдэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан дээшээ явахдаа бас нэг тийм юмнуудыг сураад авбал бас туслах болох байх. Тэгээ тэнцвүүлээ. За үнэхээр үнэнч фэнүүдтэйгээ ирсэн байх шүү. Энэ одоо шавь нар чинь суугаад байна үгүй энэ араар. Чи уртын дуу дуулдаг уу? Дуулдаггүй юу? За магадгүй дуулвал бас их гоё хоолой байна. За амжилт. Эрч хүчтэй дайчин чанар байна л даа. Тэгээ сайхан харагдчихэв. Сайхан ч дууллаа. Баяр хүргэе амжилт. За Оюунсүрэн маань 2011 оны насан туршидтын чөлөөт бөхийн дэлхийн аваргаас мөнгөн медальтай ийм гайхалтай спортын тамирчин хүн байгаа. Энэ удаад гэхдээ багш болсон байгаа те. Яагаад спортоо орхисон бэ гэхлээр манай Оюунсүрэн маань бэртлийн улмаас орхисон байгаа. Гэхдээ маш гайхалтай дуулдаг. Ваа! Баярлалаа. Баяр хүргэе. Оройхон орж ширүүхэн дайрсан шуурга шиг бүсгүй гэж одоо би чамайг хэлмээр байна. Тийм ээ, ерөнхийдөө My Voice тэмцээний туршид би бол чамаас эрч хүч, тийм дайчин одоо тэр сэтгэлийг бол чамаас авч байсан. Түүнд чинь баярлалаа. Баярлалаа. За тэгээд одоо бол бид нар ямар нэгэн тэнцсэн тэнцэхгүй гэсэн зүйлийг хэлэхгүй. Тийм болохоор чамд сайн сайхныг хүсье. Одоо үргэлжид асаж мандан бадарч яваарай. Баярлалаа. За Оюунсүрэн баяр хүргэе. Үнэхээр сайхан үзүүлбэрийг бас үзүүлж чадлаа. Тэгээд спортын хүн болоод ч тэр үү яагаад чинь чамд бол нь өөртөө итгэх итгэл маш том одоо тэмцэгч чанар их гал цог болвол нь байнга харагддаг л даа. Тэгээ баяр хүргэе. Баярлалаа. Тийм ээ, санал нэг байна. Оюунсүрэн их сайхан зоригтой тайзнаас эмээж барьж одоо гэдэг гоё. Урлаг спорт хоёр ер нь адилхан юм. Салшгүй болоо. Тэгэхдээ чи барилдахдаа нүрээ будаад үсээ лактаад барилддаггүй шүү дээ. <laughs> Энэ бол урлагийн дэвжээ чамайг хүлээж байна. За баяр хүргэе. Баярлалаа. Энэ удаа тайзан дээр ямар үзүүлбэртэй, ямар дуулалтыг үзүүлэх болоо гээд тэгсэн одоо хүлээж байна. За энэ удаагийн дууны маань сонголт Фризон хамтлагийн би чамайгаа хаашаа ч явуулмааргүй байна гэдэг дуу сонгосон байгаа. Тэгээд ерөнхийдөө жоохон чөлөөт стилтэй. Тэгээд дундуур нь өөрөө бас нэг өвөглөөд тэгээ бас бүжигчтэйгээ нэг хайлт бүжиглээд бас нэг тиймэрхүү зохиомжтой. Бүжигчдтэй орж ирсэн юм уу те? Дээрэс нь өвөглөнө. Хип хоп аа рэпер болсон байж тээ энэ удаад те. Онцлог зүйл нь. Аа чамайг бүжигчтэй хамт бүжиглж дуулж байхыг ерөөсөө харж байгаагүй юм байна. Харин тийм би бас анхны удаа л тийх гэж байна. Тэгээд бас дандаа л өмнөх шатууд дээр бас палаажтай зүгээр зогсож байгаа дуулаад байсан бол энэ тал дээр бас энэ шатан дээр бас нэг жоохон арай жоохон өөр талаас нь гаргахыг өөр талаасаа бас юм үзүүлэхийг хүссэн. Тийм. Яг одоо тайзнаа тэг 34% дугаартай Банзрагчийн Оюунсүрэн. За Оюунсүрэн чөлөөтийн трико өмсөөд зогсох. Одоо дэвжээн дээр гараад ингээ гараа өргө шалгуулдаг тий. Тэр нэг хэрэг. Аа яг тайзан дээр микрофон бариад ингээ зогсох хоёрын хооронд ялгаа ямар вэ? Сайн байцгаана уу? Тэгээд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Мэдээж асар их ялгаа байна. Энэ их гэрлэн дор ингээ зогсох бас их хэцүү. Тэгэхээр урлаг гэдэг гоё байгаа биз? Урлаг. Олон улсын хэмжээний мастер. Дэлхийн чөлөөт бөхийн мөнгөн медальтай Оюун.